Эрхэм хүндэт үзэгчид ээ, би та бүхэндээ Өвөрхангай аймгийн Төгрөг сумын Хонгороор харихны хурд морин спорт баяжт холбооноос зохион байгуулдаг бага 3 насны хурдан морьдын уралдааныг бүрэн эрхээр хүргэхэд бэлэн боллоо. Хонгор харихны хурд морин спорт баяжтай холбоо нь жил бүрийн зуны эхэн сарыг хугатаж тухайн жилийнхээ баяр наадмын нээлт болгож хурдан хязгаарлан шүдлэн дааганы уралдааныг уламжлал болгон зохион байгуулж ирсэн түүхтэй. За, өнөө жилийн уралдаан нь 2022 оны 5 дугаар сарын 28-ны өдөр зохион байгуулагдаж уралдаанд Өвөрхангай, Өмнөговь, Дундговь аймгийн сумдын уяачид хурц хурдан хөлгүүд өтгөө ирж оролцлоо. За, уралдааныг Төгрөг сумын угуул Тансаг өргөн хувьцаат компани захирал Цэгмэдийн Болгох-Эрдэнэ ивээн тэтгэж сумынхаа уяачдын холбоотой хамтран зохион байгууллаа. За, баяр наадмын нээлтийн арга хэмжээнд сумын болон уяачдын холбооны удирдлагууд болоод за нутгийн ард иргэд өргөнөөр оролцсон юм аа. За, ингээд нэвтрүүлгийн эхэнд та бүхэн бага 3 насны хурдан морьдын уралдааны албан ёсны нээлтийн арга хэмжээг хүлээн авч үзнэ үү. Сайн байцгаана уу, та бүхэндээ энэхүү сайхан хурдтай бороотой өдрийн баяр наадмын мэндийг өргөн дэвшүүлье. Өнөөдөр Хонгор хайрхан уяачдын холбоо Тансаг өргөө хязгаарлагдсан хувьцаат компани захирал Болох Эрдэнэ ахт болон гэр бүл ангийн хамт олныг энэ өдрийн хаврын уламжлал бага 3 насны уралдааныг зохион байгуулж чадна бас Төгрөг сумынхаа нутгийн зан олон олонныхоо өмнөөс баярлал талархснаа илэрхийлье. Тэгээд Болох Эрдэнэ ахтай болон гэр бүл ангийн хамт олон Хонгор хайрхан морин спорт уяачдын холбооныхоо хүнд хүргэсэн байгаа уяачдынхаа бүгдэнд нь амьдралд нь эрүүл энх хамгийн сайн цаг мөрөгдөг хүсэн ерөөе. Та бүхэн маань сайхан наадаарай. За, номер 45 Сумар нутгийн хөгжлүүд нутагтаа морин спортыг хөгжүүлэх хүмүүсд үнэтэй хувь нэмэр оруулж олон нийт иргэдэд чиглэсэн арга хэмжээг үр дүнтэй зохион байгуулалтанд талархаж Өвөрхангай аймгийн Төгрөг сумын засаг даргын 2022 оны 5 дугаар сарын 27 оны өдрийн А43 дугаар захирамжаар 100 өчгөр чагнаваа. Төгрөг сумын засаг дарга лаг гэжээ. За, танд сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, эрхэм хүндэт үзэгчид ээ, бид бүхэн та бүхэндээ Өвөрхангай аймгийн Төгрөг сум зохион байгуулагдсан Өвөрхангай аймгийн бага 3 насны хурдан морьдын уралдааныг бүрэн эрх нь одоо хүргэж байна. За, ингээд энэ сайхан баяр наадмын хурдан хязгаар насны морьдын уралдаанд одоо бүртгэгдсэн хурц хурдан хөлбөөл за уралдааны замд гараад явж байна. За, энэ өдөр одоо ерөнхийдөө бас бороо хуртай, ер нь газар татуурхтай ийм л одоо сайхан хур бороо тэгширсэн сайхан наадам болсон байгаа. За, ингээд өнөөдрийн баяр наадмын хурдан хязгаар насны морьдын уралдаанд одоо бүртгэгдсэн одоо хурдан хөлбүүд одоо энэхүү. Уралдааны замд гарсан байна. За ингээд төхөөрөмжийн аргаар одоо бүгдийг нь одоо оруулсан байна. Хэдхэн мөчийн дараа энэ сайхан баяр наадам хурдан одоо хязгаарлан насны морьд эргэж түрүү айргийн одоо морьд одоо тодрох учиртай. За энэ дотор бас аймаг сумын чанартай олон наадмууд бас айраг төрүүлсэн морьдууд байгаа. За ингээд Өвөрхангай аймгийн Төгрөг сумын морин спорт оюучдын холбооноос зохион байгуулж байгаа. Өвөрхангай аймгийн баг 3 насны хурдан морьдын уралдааны хурдан хязгаар насны морьд одоо энэхүү гарааны 6 дээрээс эргэсэн. За ингээд одоо манай зураглаач бол одоо гарааныг сайхан харуулаад ингээд архинаас бүгдийг одоо харуулаад одоо урагшилж байна. За энэ дунд нэг сайхан нэг хөгцөөжвчтэй буурал өрөө одоо урагшилж байна. Өвөрхангай аймгийн 30 сумын Багт хотын одоо хурдан өрөө одоо урагшилж байна. За өнгөлөөд бол хоёр өрөө нэлээд эгчтэйхэн гараад одоо урагшилсан юм байна. За энэ одоо арын өрөөнүүдийн өнгөн дээр бас нэг хээр өрөө одоо урагшилж байгаа харагдлаа даа. За тэр одоо сандаг дэржийн хээр өрөө гэдэг өрөө чинь бас явж байгаа харагдаж байна. За ингээд ерөнхийдөө бол арын өрөөнүүдийн бол хөш хүүхдүүд нь сайн гаргаад ирсэн үзүүрлэгээ хоёр өрөө тасраад одоо алга болсон байгаа. За ингээд одоо хурдан одоо хязгаар насны мөрдөн уралдааны хонгор өрөө хөтөлсөн байна. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын Батбаатарын одоо хонгор гэдэг өрөө байна. Цаад талдаа нь Өвөрхангай аймгийн Төгрөг сумын аймгийн алдарт яаж Отгонсүхийн мэнд хоёрын одоо хурдан зээр дөрөө гэсэн. За ингээд энэ хоёр өрөө бол одоо бас ингээд хязгаар насны мөрдөн уралдааныг нэлээн одоо очтойхон гарч ирээд хөдлөөд одоо урагшилж байгаа нь нэ. Арын өрөөнөөс нэлээн одоо бас за аваад одоо гараа явчлаа. За гэхдээ бол газар болоог ард бол одоо бас олон одоо бас наадамд бас айраг төрүүлсэн ийм одоо урд хурдан хүлгүүд явж байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. За ингээд одоо бас Батбаатарын хонгор хөтөлсөн хоёр дээр тогтоон зэрэг аймгийн алдарт байж Отгонсүхийн мэнд хоёрын одоо хурдан зээр дүрээ. За арын өрөөнүүд одоо орж ирсэн. Тэгээ арын өрөөнүүдийн өнгөн дээр нэг хар өрөө одоо орж ирсэн. Наад талаар нь хул өрөө одоо хул хонгор өрөө орж ирсэн. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын алдарт үе Доржанцангийн Бат сайхны одоо хурдан хул өрөө одоо гараад ирсэн ба харагдаж байна. Цаад талаар нь тэр нэг ягаан буур өрөө одоо зүтгээд явна. Өвөрхангай аймгийн 30 сум байж Батхотын одоо хул өрөө урагшилж байна. За энэ өрөөнүүдийн өнгөн дээр нөгөө хээр өрөө гарч ирдээ үзэгчдээ. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын үе Гомбын сандаг дэржийн одоо сумын алдарт үе сандаг дэржийн одоо хурдан хээр өрөө гараад ирсэн байгаа харагдаж байна. Дорногов аймгийн Алтан ширээ сумын сайхнаа гэдэг хүний одоо унган гадуур гарчтай. Цаад талд нь одоо хар өрөө гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо үзүүр өрөөд наад талаар хугацаанд 02 дугаар уралдааны дунд Өвөрхангай аймгийн Төгрөг сумын алдарт Доржанцангийн Бат сайхны одоо хурдан хул өрөө. За ингээд одоо энэ өрөөнүүд бол одоо үзүүрийн хоёр өрөөний ард дээр явж байгаа. За дунд нь болох зэрэг энэ бор өрөө ягаан бор өрөө яваад байгаа. Ингээд жижигхэн биетэй. За энэ одоо Өвөрхангай аймгийн 30 сумын Уяач Батхотын одоо хурдан өрөө одоо урагшлаад байна. За ингээд одоо энэ өрөөнүүд бол одоо өнгөлөөд одоо хурдан соёл хязгаар насан морь уралдааныг өнгөн дээр гараа явцсан. За урд явж байгаа Өвөрхангай аймгийн 30 Төгрөг сумын үеэс Батбаатар Мэнд хоёр гэсэн хоёр өрөөний араас одоо бас хурдан орж байна. За ингээд одоо 3 дээр болохтой зэрэг сандаг дөрж ярээ, 4 дээр болохтой зэрэг Доржанцангийн Бат сайхны хул өрөө, 5 дээр болохтой зэрэг Өвөрхангай аймгийн 30 сумын үеэс Батхотын ягаан буурал өрөө гэсэн. За 5 дээр нэг сайхан хар өрөө гараад ирсэн байна. За энэ хар өрөө чинь Бацгүй хар гэдэг өрөө байгаа. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын үеэс Бацгүй одоо хар өрөө гэдэг өрөөтэй тун адилхан өрөө гараад ирсэн урагшилж байгаа шиг байна. За түүний ард дээр халиун хээр өрөө гараад ирсэн байна. За ингээд одоо энэ өрөөнүүд бол өнөөдрийн баяр наадам хурдан хязгаар насан морьд уралдааны өнгөн дээр гараад ирсэн өрөөнүүд чи үзэгчтэй. За одоо ингээд манай зураглаач одоо тун удахгүй гарагшлаад арын өрөөнүүдийг одоо харуулах байхаа. За ингээд бол хурдан одоо хязгаар насан морьд уралдааныг Өвөрхангай аймгийн Төгрөг сумын үеэс Батбаатарын хонгор өрөө Өвөрхангай аймгийн Төгрөг сумын аймгийн алдарт байж Отгонсүхийн Мэнд баярын зээр дөрөө хоёр бол төгтлөө гараа явцсан. 3 дээр болох зэрэг Өвөрхангай аймгийн Төгрөг сумын үеэс Гомбын сандаг дөржийн хээр өрөө. За дөрөв дээр болох зэрэг Бат сайхны одоо хурдан хээр өрөө яваад байгаа. За араас одоо бас олон өрөөнд орж ирж байна. Да ард дээр 36 дугаартай уралдааны замд орцсон бор өрөө гараад ирсэн. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын үеэч Мөнхтийн аймгийн алдарт байж Мөнхтийн Уранбаатарын бор өрөө одоо тэр цаадлаар одоо ороод ирсэн шиг боллаа. За наад талаар хоёр хүрэн өрөө ороод ирсэн шиг үзэгчтэй. Энэ Өвөрхангай аймгийн Төгрөг сумын Идэр зэрэг өрөө, Өвөрхангай аймгийн Төгрөг сумын Шагдар сэрэн оюун жимцэн Шагдар сэрэнгийн өрөө өрөө гэсэн хоёр өрөө ороод ирсэн байна. За мөн одоо бас энэ 1361 дугаартай уралдааны замдсан Өвөрхангай аймгийн 39 сумын Тэмүүчингийн хул өрөө энэ шар чээж нэмнээтэй нэлээн зүтгэгтэй орж ирээд одоо урагшиж байгаа харагдаж байна. Шар чээж нэмнээтэй хар каск малгайтай хүүхэд унтсан. За цаад талаар болохтой зэрэг нэг халиун өрөө орж ирээд одоо тэр улаан өмдтэй хүүхэд унтсан халиун өрөө одоо урагшилж байна. Өвөрхангай аймгийн Богод замын Арц Богод кредит компани захирал Жанчвын самдан жигмэдийн одоо хурдан халиун өрөө байна үзэгчтэй. Өвөрхангай аймгийн Тараг замын аймгийн алдарт Бих хотын хос хоёрын одоо уян шурдлуулдаг. За одоо тэр өрөө цаад талаар нэлээд зүтгээд гараа явжсан. За ингээд одоо бас энэ өрөөнүүд бол нэлээд урагшлахантай. Задгаа дэлтэй нэг сайхан хул өрөө одоо сая манай зураглаачийн дунд харагдаж байгаа өмнө энэ одоо Өвөрхангай аймгийн Баянгол сумын үеэс Буян тогтгон хул гэдэг өрөө за харагдаж байна. За ингээд одоо энэ өрөөнүүдийн хамгийн ард тал дээр одоо явж байгаа ягаан буур дээр утгаан Өвөрхангай аймгийн 39 сумын үеэс Батхотын. Батхотын одоо хурдан ягаан буурал үрээ. За наад талд нь болохдоо энэ бөөрнүүдийн наад талд нь болохдоо зэрэг Өвөрхангай аймгийн Төгрөг сумын алдарт Доржанцангийн Батсайханы одоо хурдан хул үрээ. За энэ хул руу бол Өвөрхангай аймгийн 900 сумын үеэс Сүхбаатарын дэмжийн одоо унган адуу байх ёстой. За мөн одоо энэ 387 дугаартай уралдааны замд моцсон Өвөрхангай аймгийн Отгонсүхийн Мэндбаярын Төгрөгийн Отгонсүхийн Мэндбаярын одоо хөрөө өрөөний одоо хөлийнх нь чинь сулраад хойшоо одоо суучих шиг боллоо. За 05 дугаартай хонгор үрээ одоо урагшилж байгаа энэ Батбаатар гэдэг хүний одоо хурдан хонгор үрээ. За ингээд энэ одоо хурдан хязгаар насан мөр уралдааны хөтөлцөөг хойш үзэгчтэй. Хоёр дээр болохдоо зэрэг Өвөрхангай аймгийн Төгрөг сумын уяаж Доржинцангийн Батсайханы одоо хул үрээ гараад ирсэн. Цаад талаар нэг бор үрээ гараад ирсэн бор үрээ гараад ирсэн. За цаад талын бор үрээ болохдоо зэрэг Өвөрхангай аймгийн Төгрөг сумын аймгийн алдарт уяаж Мөнх хотын хүү Уранбаатарын одоо хурдан бор үрээ байна. За яг энэ тэг дунд нэг шар чээж нэмнээтэй жижигхэн хул үрээ яваад байгаа. Халиу хул үрээ яваад байгаа. Энэ болохдоо зэрэг Өвөрхангай аймгийн 30 сумын уяаж Тэмүүжингийн одоо хурдан хул үрээ. За энэ бөө өрөөнүүдийн ар дээр задгай дэлтэй хул руу одоо оршиж ирэн үзэгчтэй шар чээж нэмнээтэй. За энэ болохдоо Өвөрхангай аймгийн Баянгол сумын уяаж хэний үрээтэй Буян дотгийн одоо хул гэдэг хул руу гараад ирсэн байгаа. За ингээд Өвөрхангай аймгийн Богод сумын аймгийн алдарт Жанчвын Самдан жимэгдийн хул халиу үрээ болохдоо зэрэг хоёр луу ороод ирсэн байгаа харагдаж байна шүү үзэгчдээ. Цаад талд нь болохдоо зэрэг хээр үрээ дөрөвдөр гараад ирсэн байгаа. Тэр дөрөвдөр гараад ирсэн хээр үрээ болохдоо зэрэг Өвөрхангай аймгийн Төгрөг сумын алдарт уяаж Гомбын самдаг дөржин одоо хурдан хээр үрээ Өвөрхангай аймгийн Төгрөг сумын аймгийн алдарт хойш Багаан газрын нохой цагааны л одоо хөгжлийн адуу байх ёстой доо. Энэ Дорногов аймгийн Алсан ширээ сумын жогсмын сайхан нэг унгаа адуу байх. Багаан газрын нохой цагаанаас одоо энэ сандаг дөржид ирсэн байж магадгүй. За ингээд одоо үзүүрийн дөрвөн үрээ тасралаа даа үзэгчдээ. Бариад одоо үндсэндээ бол ойрцсон байгаа. За өнгөн дөрөн болохдоо зэрэг Тэмүүн хул руу гараад ирсэн Тэмүүжингийн хул руу гараас Өвөрхангай аймгийн 30 сумын Тэмүүжингийн хул руу хамгийн наад талд зэрэг Өвөрхангай аймгийн Төгрөг сумын алдарт Доржинцангийн Батсайханы одоо хурдан хул үрээ. За 3 3-ын багцаан дээр болохдоо зэрэг Өвөрхангай аймгийн Төгрөг сумын аймгийн алдарт ойч Мөнх хатын хүү хэний үрээ гараад Уранбаатарын одоо хурдан хээр үрээ хул үрээ гараад ирсэн байгаа үзэгчдээ. За ингээд цаад талаар халиу үрээ зүтгэж байгаа. Дахиад одоо хул үрээг бол наад талаар Доржинцангийн Батсайханы одоо хул үрээг дахиад явуулсан. Сүхбат Өвөрхангай аймгийн 900 сумын ойч Сүхбаатарын дэмжийн одоо хурдан одоо удам хөгжлийн одоо ийм адуу юм байлаа. За хул руу одоо өнгөн дээр гараад ирсэн шүү үзэгчдээ. За хоёр дээр болохдоо зэрэг Өвөрхангай аймгийн 39 сумын Тэмүүжингийн одоо хурдан хул үрээ. За гурав дээр болохдоо зэрэг Жанчуун Өвөрхангай аймгийн Богод сумын аймгийн алдарт Жанчуун самдан жигмэдийн халиу үрээ. За дөрөв дээр болохдоо зэрэг хэний үрээ явж байгаа. Мөнхбатын Уранбаатарын одоо хурдан бор үрээ одоо урагшилж байгаа. За ингээд одоо үзүүр лүү зүтгэсэндээ. За цаад талаар хоёр үрээ чинь дахиад өнгөнд гараад ирлээ шүү. Доржинцангийн Батсайханы одоо хурдан хул үрээ гурав руу орчлоо. За Жанчуун Самдан жигмэдийн халиу үрээ өнгөн дээр гараад ирсэн. За хоёр дээр болохоор Өвөрхангай аймгийн 39 мэж Тэмүүжингийн хул үрээ гэсэн. За ингээд ерөнхийдөө барай бол одоо нэлээд төгссөн байгаа. Хүүхдүүд бол одоо бас өрөөнүүдээ нэлээд шахаж эхэлсэн. За энэхүү эрхэм хүндэт үзэгчдээ Өвөрхангай аймгийн Төгрөг сум зохион байгуулагдсан баг 3 насны хурдан хязгаар насны мордны барианд орж ирээд Өвөрхангай аймгийн Богод сумын аймгийн алдарт байж Жанчуун санд жигмэдийн халиу үрээ түрүүллээ. Аман үзүүн дээр Өвөрхангай аймгийн 39 сум Тэмүүжингийн одоо хурдан хул үрээ 3 дээр Доржанцангийн Батсайхны одоо хурдан хул хонгор үрээ 3 дахь хурдаллаа. За 4 дээр Өвөрхангай аймгийн Төгрөг сумын аймгийн алдарт байж Мөнхтийн Уранбаатарын одоо хурдан бор үрээ одоо хурдаллаа. За арын хоёр үрээ чи ойрхондоо үзэгчдээ. За ингээд Өвөрхангай аймгийн Төгрөг сумын уяаж Гомбын сандаг дээр чи одоо хурдан хээр үрээ тавд одоо хурдал 6 дээр Бадамсар ээждийн одоо хурдан хэрвээ араас зүтгэлээ. За золоо дээр болохдоо Баянгол сумын Баян дотгоо хул үрээ одоо хурдалж байна. За гарснагаас өмнө дээр 30 улсын Батхотын ягаан буурал үрээ 9 9 8 9-ийн багцаан дээр ордолсон бол за Төгрөг сумын байж Батбаатарын одоо хонгор үрээ одоо өнгөн дээр одоо урьж байсан хонгор үрээ одоо нэг 10-ын багцаагаар одоо хурдаллаа. За та бүхэндээ одоо хурдан хязгаар насын морь уралдааныг хүргэлээ. Халиу үрээ нь самдаах өөрийнх нь унаган үрээ. Нанкутайгаа уралдаж байна чирч. Битүүр байх. За хул үрээ сайхан уралдаж хязгаал өөрөө ам үзэл баяр хүргэе. Оо баярлалаа. За өрөөнийхөө талаар. За энэ миний хул үрээ Сүхбаатарын аймгийн Мөнх сумын Зузаан дагдах юм онгор байгаа юм. За энэ жилийн хэд бол өмнө яаж уралдаж байсан бэ? Энэ жилийн анхны уралдаан болж байна. Өмнө ноднин шүдлэндээ Мөнх Сүхбаатарын Мөнх хаан тач нэг айрагдсан. За баяр хүргэе. Аа баярлалаа. За өрөөнийхөө тухай ярих үү? Өрөө энэ манай найз Сүхбаатарын дэмчийн л унгаад байгаа юм. Над дээр энэ жил ирсэн. Битүүр байгаа мó. За. Наадам Наадам их дэлгэр одоо сайхан болж байна. Тэгээ сайхан баг 3 насны уламжлалт уралдаан байгаа. Энэ жил бас нэг манай нутгийн одоо залуу болох Эрдэнэ гэж залуу ивээн тэтгэж энэ наадам их гоё зохион байгууллаа. Тэгээд. Одоо уяжтай холбоотой хамтраад тэгээд Болох-Эрдэнийхээ одоо заасныхаа ажил хөдөлмөрт одоо өндөр амжилт хүсье. Мор сайхан харагдлаа. Баяр хүргэе. Аа, баярлалаа. За, хүрээнийхэн тухай ярихгүй. Аа, миний хүрээ Дорнод их гэдэг. Унгаад дагнасаа дагаас дагнаас нь бати надаас авч ирсэн. За, хээр хүрээнийхэн тухай. За, миний хэр одоо энэ Дорнод Алтан Жохсмын Сайхнаа гэдэг хүний унагаад байгаа юм аа. Тэгээд Улаанбаатар маань одоо нохой цагаан маань авчирсан өрөө байгаа юм. Тэгээд өмнө үнэхээр сайхан. За, нэг даагандаа нэг 2 3 ороод ноднин уралдааг үүдээ. Тэгээ энэ жил бас нэг 3 уралдаж одоо 3 дахь орж байна уу да. Одоо сайхан хонгорын буян харсан одоо сүргээс дэлхийн дадын дэрсэн байцын номох дэлхий ордон хөлбөмбөгийн удам. За, энэхүү хурдан хязгаар насны морьдын уралдаан амжилттай явагдаж хүндрэлээ. За, ингээд хурдан хязгаар насны морьдын уралдаан орж ирсний дараагаар түрүүлж яригдсан морьдын цолыг нь дуудаж баяр шагналыг гардуулсан юм. За, баяр шагналыг за хонгор хайрхны хорт морин спорт оёштой холбооны тэргүүн аймгийн алдарт байж Баттөмөр, за ивээн тэтгэгч Тансаг өргөө компани захирал Болох-Эрдэнэ тэргүүнтэй албаны хүмүүс болон за Баян наадмын зохион байгуулах комиссийн хамт олон гардууллаа. За, эрхэм хүндэт үзэгчид ээ Өвөрхангай аймгийн Төгрөг сүмийн морин спорт туяаштай холбооны зохион байгуулж байгаа. За, хонгор хайрхан морин спорт туяаштай холбооны зохион байгуулж байгаа баг 3 насны хурдан шүдэлэн насны морьдын уралдааны бүртгэгдсэн хурц хурдан бүлгүүдийн гарааны 6 дээрээс нэгэн зэрэг сайхан эргэлээ. За, төхөөрөмжийн нараас болоод ямар нэгэн одоо булиангүй сайхан эргүүлсэн байгаа. За, ингээд одоо манай зураглаач бүгдийг одоо бүрэн дүүрэн одоо харуулж байгаа тун удахгүй одоо хурдан шүдэлэн насны морьдын уралдааны одоо хүрээнүүдийг одоо ойроос харуулахаар хэний ямар чи хурдан бүлгийн сайхан баян наадмын хурдан шүдэлэн насны морьдын уралдааны хөдөлж уралдааг та бүхэнд харуулнаа. За, ингээд одоо хамгийн наад талаар 0-2 дугаартай энэ Тогтхон Ботхон баярын одоо хурдан зээр дүрээ одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. За, энэ одоо бөө хүрээнүүдийн ар талаа нэг бор хүрээ гараад ирсэн уршилж байна үзэгчид ээ. Энэ Өвөрхангай 30 30 байж Ирч Чамцаагийн одоо хурдан бор хүрээ шиг байна. За, 0-3 дугаартай зээр дүрээ одоо хамгийн наад талаар гараад ирсэн байгаа харагдаж байна. Өвөрхангай аймгийн Төгрөг сүмэн ойш Тогтохын Өлзийн оршихын одоо хурдан зээр дүрээ одоо наад талаасаа одоо хоёрт одоо урагшил наад талаасаа явж хоёрт явж байна. За, ингээд одоо хурдан шүдэл насны морьдын уралдааныг хөтөлж одоо уралдаж байгаа улаан хувцастай хүүхэд унтсан зээр дүрээ одоо хөтөөд одоо урагшиллаа үзэгчид ээ. За, энэ одоо зээр дүр болох зэрэг Өвөрхангай аймгийн Зүүн Баян сүмэн үеэс Лхагвасэрмэгийн Батмэндийн одоо хурдан зээр дүрээ байна. Өвөрхангай 30 сүмэн Тэмүүжингүй журдлуулдаг зээр дүрээ хурдан шүдэл насны морьдын уралдааныг хөтлөөд одоо гараад ирсэн байна. За, хамгийн наад тал болох зэрэг Өвөрхангай аймгийн Төгрөг сүмэн үеэс Тогтохын Отгонбаяр Тогтохын Өлзийн орших гээд одоо хоёр хүний одоо хурдан одоо хүрээнүүд гараад ирсэн нэлээн зүтгүүхэн одоо урагшилж байна. За, энэ дунд болохтой жижигхэн хул хүрээ гараад ирсэн маань улаан хувцастай хүүхэд унтсан. За, энэ одоо жижигхэн хүүхэд унтсан өрөө болохтой зэрэг 333 дугаартай уралдааны замд одоо мордсон өрөө үзэгчид ээ. Энэ одоо өмнө говийн Мандлаа байж хан гарагийн Төвшин жаргалын одоо хурдан хул өрөө байна. За, ингээд одоо үзүүрийн одоо өрөөнд нэлээн зүтгүүхэн гараад ирсэн хурдан шүдэл насан морьдон уралдаанд хөтөлсөн байгаа. За, энэ бөө хүрээнүүдийн яг дунд нэг ягаан дээлтэй хүүхдүүд жижигхэн зээр дүрээ одоо оршиж байна. Өвөрхангай аймгийн Төгрөг сүмийн сумын алдарт байж Доржинцангийн Батсайханы одоо хурдан зээр дүр байна. Өвөрхангай аймгийн 900 сүмийн үеийн айн уяач Сүхбаатарын дэмжийн одоо унаган адуудаа. За, ингээд одоо хурдан шүдэл насны морьдон уралдааныг Өвөрхангай аймгийн Зүүн Баян сум байж Лхагвасэрмэгийн бид Батмэндийн одоо хурдан зээр дүрээ хөтөлсөн. За, ар тал дээр нэг хүүхэд нь унтсан одоо зээр дүрээ одоо оршиж байна. Өвөрхангай аймгийн Нарийн сум байж Амар жаргалын одоо хурдан зээр дүрээний хүүхдэнд одоо ойцсон байна да. За, ингээд одоо бөө хүрээний ардаас нэг ширэг хөлдөө хүр хүрээ одоо зүтгээд гараа явчлаа. Энэ одоо хүрэн хүрээ болохтой зэрэг Өвөрхангай аймгийн Төгрөг сүмийн сайн төгрөг багийн дарга Сосор урмын Батбаатарын одоо хурдан хүрэн хүрээ мөн шиг байна үзэгчид ээ. Хүрэн. Өргөн өрөө нэлээд араас одоо зүтгээтэй хурдан шүдэл насны морьд уралдааны араас өрөө өрөө одоо ороод ирсэн. За энэ удаа өрөө бол нэвтгэн туулаад одоо урагшлахыг бол байх газаргүй бол одоо нэлээд эрч дайхан гарч ирээд өнгөний өрөөн дээр очихыг одоо байх газаргүй бол одоо орж ирж байгаа шиг байна. За ингээд одоо Өвөрхангай аймгийн Төвөрөг сум бол одоо бас жил болгон уламжлал болгож одоо энэ сайхан 3 насны морьдын уралдааныг одоо зохион байгуулдаг. За саяны одоо хүрэн өрөө тогтоон зэрэг Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяач Идэр зэргийн одоо хурдан зээр түрээний зөв талаар нь туулаад одоо урагшилчих шиг боллоо. За ингээд одоо хурдан шүдэн насны морьдын уралдааныг хөтөлж уралдаж байгаа өрөөнүүдийг манай зураглаач харуулж байна. За ингээд хурдан шүдэн насны морьдын уралдааныг Өвөрхангай аймгийн Зүүн Баян сумын уяач Лхагвасэрэнгийн Батмэндийн хурдан зээр түрээ хөтөлсөн. За энэ хүүхэдгүй зээр түрээ болох зэрэг Өвөрхангай аймгийн Нарийнтээн сумын уяач хэний өрөө хаа Амар жаргалын одоо хурдан зээр дүрээ байна. За 3 дээр болох зэрэг Өмнө аймгийн Мандалаваа сумын уяач хэний өрөө гараад ирсэн байна. Хангэргийн Түгшин жаргалын одоо хурдан хул өрөө гараад ирсэн байна. Мандалавын Баян хошуу зохион байгуулагдсан багийнхаа өдөрлөг баяр наадамд одоо хайрагдсан. Түүний ард тал дээр 1361 дугаартай цавдар өрөө гараад ирсэн одоо урагшиж үзэгчтэй. За энэ тогтоон зэрэг Өвөрхангай аймгийн 30 сум ээж Тэмүүжингийн одоо хурдан цавдар өрөө гараад ирсэн байна. Түүний цаад тал дээр болох зэрэг Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын алдартай Доржинцангийн Батсайханы одоо хурдан жижигхэн зээр дүрээ. За энэ хоёр өрөөний ард тал дээр сая нэг зээр дүрээ одоо урагшилж байсан үзэгчтэй. Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын ээж Тогтхон Отгонбаярын одоо хурдан зээр дүрээ сая одоо манай зураглаачийн дурамд одоо харагдаад өнгөрцөө. За ингээд одоо энэ өрөөнүүд бол тогтоон зэрэг нэлээд одоо зүтгүүхэн гарч ирээд хурдан одоо шүдэн насны морьдын уралдааныг хөтөлсөн явж байгаа өрөөнүүд шүү дээ. За ингээд одоо 02 дугаартай уралдааны дунд мордсон Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяач хэний өрөө Тогтхон Отгонбаярын одоо хурдан зээр дүрээ наад талаар одоо энэ аман ангалзаа шар чээж нүмертэй шар өмдтэй шар хувцастай хүүхэд унцсан унцсан байна. За ингээд үзүүрийн нэг 5 6 өрөө ч юм бол арын өрөөнөөс нэлээд сэргэн болоод одоо хурдан одоо шүдэн насны уралдааныг хөтөлсөн. За арын 5 өрөөний өмнө араас одоо зэрэг энэ хэний Батбаатарын Цосрын Батбаатарын өрөө ороод орж ирж байна. За бор өрөө тогтоон зэрэг хэний өрөө Өвөрхангай аймгийн 39 сумын уяач Ичимцангийн бор өрөө одоо араас нэлээд зүтгүүх орж ирлээ. 166 дугаартай уралдааны дунд унцсан Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын уяач Идэр зэргийн одоо хурдан зээр дээрээ манай зураглаачийн дурамд харагдаад өнгөрсөн. За 5 6 7-оор явж байгаа өрөөнүүдийг харуулж байна. За энэ 7 дээр болох тоон зэрэг 777 дугаартай уралдааны замд мордсон Өвөрхангай аймгийн 39 сумын уяач Ичимцангийн одоо хурдан бор өрөө одоо урагшилж байгаа. 6 дээр за энэ жоохон цаашаа ханараад л байна да. Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын сайн төгрөг багийн засаг дарга Сусар урмын Батбаатарын одоо хурдан хөрөө алзан өрөө хөрөө өрөө одоо ингээд одоо бас нь айргийн харахаар буюу 6 дээр л одоо хурлаад ах шиг байна. За ингээд одоо үзүүрлэг одоо манай зураглаачид урагшлаад үзүүр өрөөнүүдийг харуулах байхаа. За аялуулж байгаад эргээд хөрөө өрөөг одоо уралдааны зам руу нь оруулж байна хүүхэд. Сайн унадаг хүүхэд байна. Нилээн цаашаа одоо сая аялаад гараа явчих шиг болсон. Тэгээд хүүхэд сайхан татаж гаргаж ирээд одоо бас ингээд зам руу нь оруулаад ирсэн. За ингээд одоо манай зураглаач одоо дахиад урагшлаад үзүүрийн өрөөнүүдийг одоо та бүхэнд харуулах байхаа. Үзүүрлэг бол одоо үзүүр өрөө нилээн одоо холдсон байгааг одоо харж манай зураглаач бол газар аваад яваад байна. За өнгөн дөрөв тогтоон зэрэг Өвөрхангай аймгийн Зүүн Баян сумын уяач Батмэндийн өрөө явж байгаа. За ингээд 02 дугаартай уралдаанд Өвөрхангай аймгийн Зүүн Баян сумын уяач Төвөрөг сумын уяач Бат Тогтохын Отгонбаярын өрөө явж байгаа. Түүний уралдах зэрэг Өмнө аймгийн Мандалаваа сумын уяач Хан гэргийн Түгшин жаргалын одоо хурдан хул өрөө одоо явж байна. За ингээд 3 дээр болох одоо зэрэг Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын алдартай Доржинцангийн Батсайханы одоо хурдан зээр дүрээ. За сул руу тогтоон зэрэг Өвөрхангай аймгийн Нарийнтээн сумын уяач Жаргалсүрэнгийн амар жаргалын хурдан зээр дүрээ шиг санагдаад байгаа юм. За эсвэл одоо энэ Бэхбатын хос хоёрын уяан дээрээс мордсон нөгөө энэ зээр дүрээ. За ингээд хурдан шүдэл насны морьдын уралдааныг Батмэндийн зээр дүрээ хөтөлсөн байгаа. За арын хоёр өрөөг одоо хөдлөглөө. Бариад одоо үндсэндээ нэлээд төгссөн байгаа даа. Дөрөв дээр тогтоон зэрэг Мандалаваа сумын уяач Өмнө аймгийн Мандалаваа сумын уяач Хан гэргийн Түгшин жаргалын одоо хурдан хул руу яваад байгаа. Өмнө аймгийн Баян хошуугийнхаа Мандалаваа сумын Баян хошуугийнхаа өдөрлөгт нэг одоо хайрагдсан гэж дуулдаж байсан энэ хул руу. За тав дээр болох зэрэг Тогтохын мөгөө Батхан баярын одоо хурдан зээр дүрээ яваад байгаа. За ингээд одоо энэ таван өрөөд одоо бөөндөө. За яг л одоо араас самбаагаа дэрэлтсэн одоо ингээд одоо энийг дэрэлтсэн зурагшилж байна да. Гарсан цагаасаа болохтон зэрэг зээр дүрээ хөтөлсөн яваа шүү үзэгч та. Энэ одоо зээр дүрээ болохтон зэрэг Зүүн Баян сумын уяаш Батмэндийн одоо хурдан Зүүн Баян сумын Батмэнд Сүхбаатар аймгийн Уулуян бугшилтай ийм одоо хурдан өрөө. За Лхагвасэрэнгийн одоо хурдан Лхагвасэрэнгийн Батмэнд хурдан зээр дүрээ хөтөлсөн. За энэ жижигхэн хүүхэд унтсан зээр дүрээ ногоон цэвжлээтэй зээр дүрээ болохтон зэрэг Өвөрхангай аймгийн Төвөрөг сумын алдарт Доржинцангийн Батсайханы одоо хурдан зээр дүрээ. За ингээд зээр дүрээ бол хоёр чиг гатгаатай арын одоо хосуул өрөө чи босоод явах өрөө байна. За ингээд одоо хүүхдүүд одоо барайг ардсан хүүхдүүд одоо бас мордоо шахаж эхэлсэн. За ингээд одоо хурдан шүдэл насан морьдон уралдааныг Өвөрхангай аймгийн Зүүн Баян сумын уяаж Лхагвасэрэнгийн Батмэндийн одоо хурдан зээр дүрээ хөтөлсөн. Өвөрхангай аймгийн 39 сумын Тэмүүжин уяж хурлуулдаг. Хоёр дээр одоо энэ амар жаргалын зээр дүрээ юу Хос хоёрын уяд зэр дээр за ямар ч сан хоёр дээр одоо ингээд замаасаа гарахгүй сайхан хурдлаад байна. Хурдан байхад одоо өрөө байж таа. Айрагдахад одоо айрагдан байх гарцаагүй өрөөд байж таа. За 3 дээр тогтоон Доржинцангийн Бат сайхны одоо хурдан <clears throat> зээр дээр одоо урагшиж байгаа. За энэ гурван өрөө бол арын өрөөнөөс нэлээд хөндөрчлөө. За ингээд одоо үзүүрлэг бол сайхан уралдааныг одоо гаргаж байна. За ингээд зээр дээр бол Батмэндийн зээр дээр бол одоо бас хурдан шүдэл насын морьд уралдаан дөнгөж хөдлөөд одоо бас хөтөлсөн хэвээр байгаа. Мөнхийн мөнхөд одоо хөтөлсөөр байгаад одоо орж ирж байгаа. За наагуур нь одоо зээр дээр зүтгүүлсэн. Өвөрөнгө аймгийн Төгрөг сумын Доржинцангийн Бат сайхан хурдан зээр дээрээ бол хүүхдэн за цаашааж байгаа хантаарчлаа одоо зээр дээр үзэгчдийн үзүүрлүү одоо ороод ирсэн зээр дээрээ. За ингээд зээр дээрээ одоо орж ирж байгаа юм байна. За энэхүү эрхэм үзэгчдээ Өвөрөнгө аймгийн Төгрөг сумын баг 3 насны морьдын уралдааны хурдан шүдлийн нас барианд орчид Өвөрөнгө аймгийн Төгрөг сумын Доржинцангийн Бат сайхны хурдан зээр дээр үзүүр дээрээ дайраа түрүүллээ. Аман үзэн долох зэрэг Өвөрөнгө аймгийн Зүүн Баян сумын Лхагвасүрэнгийн Батмэндийн зээр дээрээ за 3 дээр Өмнө аймгийн Мандалаваа сумын үеэж хан гэрлийн Төвшин жаргалын хул руу одоо айргийн 3-д одоо ордлаа. За 4 дээр ямар орж ирэх нь вэ? За 4 дээр одоо Тогтохын Отхон баярын одоо хурдан зээр дээр дөрөвд одоо ордлаа. За энд нар бол одоо энэ өрөөнд бол арын үнээс нэлээ хол салсан байгаа. За 5 дээр ямар орж ирэх нь вэ? За бор үрээ чинь цааталтаа наадал нь хөрөө үрээ Сосрын Батбаатарын одоо ордон өрөө бор хөрөө үрээ наадлаар зүтгэсэн. За 30 сумаж 9 Чамцагийн одоо ордон бор үрээ. За ингээд Өвөрхангай аймгийн Төгрөг сумын сайн дүүрэг багийн засаг дарга Сосрын Батбаатарын одоо ордон өрөө 5 6 дээр 9 Чамцагийн бор одоо ордоллаа 30 сум. За 7 дээр чинь нарийн сумаж Бямсрангийн сартай зээр дүрээ. За цаар тал нь хул руу тогтоон зэрэг хэний эдэр зэргийн хул руу 8 дээр 7 дээр Бацгийн хул руу орж байгаа юм ба. За 9 дээр тогтоон зэрэг Төгрөг сумын эдэр зэргийн зээр дүрээ одоо дахиад орж байгаа юм байна. За 10 дээр Өвөрхангай аймгийн 39 маяж Тэмүүжингийн зээрд одоо энэ өндөр одоо 10 дээр одоо ордолж байгаа юм байна. 10 дээр 0 5 дугаартай хар орж ирлээ. За ингээд одоо арын өрөөнүүд ингээ орж ирлээ. Хурдан шүдлийн морь уралдааныг та бүхэндээ хүргэлээ. Сумынхаа наадам түрүүллээ, баяр хүргэе. Баярлалаа. За өрөөний Энэ бас битүү өрөө байгаа маа. Энэ бас л дэмжиг найзын одоо унагаа адуугын. Тэр ирээд даагандаа ирсэн. Тэгээ бид нар даагандаа уягдаагүй маа энэ жил. Одоо анхных нь уралдаандаас түрүүллээ. За баярлалаа. За баярлалаа. За үрээ сайхан хурдлаа, баяр хүргэе. Оо баярлалаа. За өрөөнийхөө талаар. За миний энэ өрөө өрөө Сүхбаатарын уулын одоо байгаа маа. Одоо энэ жилийн анхны уралдаан. За баярлалаа. Наадамных сэтгэл. Өө нийт төрөгчүүдэд сайхан наадам дийсэнд нь баярлалаа гэж. Өрөөнийхөө баярлалаа. За миний бодлоор Говьсүмбэр аймгийн Ширээ сумын Хүүхний Төмөрбаатар гэж ах хүүгийн маань унагаа дөө. Шүдлэн өрөө өмнө яаж уралж байсан өрөө өрөөнийхөө тухай. За энэ жил Мандлаа одоо хоёр уралдаж нэг ам үзэж нэг зураг алчаад ирлээ. Ямар наадманд уралдав? За Баян хөшөө гэдэг овоо хайрханд ам үзүүдэд Мандлаа улсын засаг даргын нэрэмжит наадамд айраг зураг алсан. Сайхан тавлаа, баяр хүргэе. За баярлалаа. За хөрөө өрөөнийхөө тухай яриа. За хөрөө өрөө ноднон ламын хонгор точид даагандаа тоглож ирсэн юм аа. Энэ Төв аймгийн унаган үрээ байгаа юм. Тэгээд энэ жил надад бас их сайхан анхныхаа уралдааныг тавлаа. Тэгээд хойшдоо ер нь бол уралдах байхаа. За шүдэл насны морьдын уралдаан. За үнэхээр одоо бас үзүүштэй сайхан болж өндөрлөө. За ингээд шүдэл насны морьдын уралдаан түрүүлж яригдсан морьдын байр шагналыг гардуулж байна. За ингээд баяр наадмыг зохион байгуулах комиссийнхан болоод за ивээн тэтгэгчид тусам орон нутгийн удирдлагууд гээд за албаны хүмүүс шүдэл насны морьдын уралдаан түрүүлж яригдсан морьдын байр шагналыг гардуулан өгч баяр хүргэж байна. За сайхан зочиж байна уу? Сайхан зочиж байна уу? Сайхан зочиж байна уу? За өнөөдөр одоо бас энэ сумынхаа сайхан уламжлалт бага 3 насны уралдааныг сумынхаа уяжтай холбоотой хамтран зохион байгууллаа. Тэгээ баяр наадам өргөн дэлгэр боллоо. Наадам сэтгэлээ олдгоо. Өө баяр наадам сайхан боллоо. Нар хуурдаг ширсэн сайхан наадам боллоо. Өргөн дэлгэр боллоо. Нутгийн зөн олон маань магнай тэнэгэр сайхан байна уу? За өнөөдөр наадам аа гээ дээрээс нь хур бороо ороод их одоо сайхан байх шиг байна. Өө янзтай сайхан байна уу? Сайхан хур бороо баярлалаа. Сайхан наадам боллоо. Баг 3 нас давхлаа. Сэтгэл бол өндөр байна. За тэгээ нутагтаа ирсэн байна. Нутгийн олон түмэндээ сайхан ерөөл өгөх тий. Тий. За миний нутгийн ард түмэн минь олон их хурдтай элгээрээ энх амгалан, төрлөөрөө түвшин амгалан, морьд нь хурдан байх болтугай л гэж ерөөе дөө. За эрхэм хүндэт үзэгчид ээ, Өвөрхангай аймгийн Төгрөг сум зохион байгуулагдсан Өвөрхангай аймгийн баг 3 насны хурдан морьдын уралдааны дааганы одоо уралдаан бол бүртгэгдсэн хурд хурдан үлгүүд гарааны 6 дээрээс эргэсэн байна. За ингээд хурдан дааганы уралдааныг нэг халиун даага одоо хул даага одоо хөдлөө гараад ирсэн байна. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын Өвөрхангай аймгийн 12 сумын оёс Тувсандоржийн Батцаягийн одоо хурдан даага хөтөлсөн боо. За хоёр дээр хээр даага гараад ирсэн. Өвөрхангай аймгийн Нарийнтэй сумын уяж Амаржаргалын одоо хурдан хээр даага гараад ирсэн ба харагдаж байна. За түүний ард тал дээр нэг халзан даага гараад ирсэн, хурдан дааганы уралдааны 3 дээр гараад ирсэн урагшиж байна. За Өвөрхангай аймгийн Зүүн Баялаа сумын уяж Лхагвасрангийн Батмэндийн одоо хурдан халзан даага гэсэн. За ингээд энэ гурван даага бол одоо очтойхон гарч ирээд хурдан дааганы уралдааныг хөтөлсөн. За Өвөрхангай аймгийн Тарагт сумын аймгийн алдарт туяач Бэхбатын хос хоёрын одоо уяж хурдлуулдаг Өвөрхангай аймгийн 10 сумын уяж Лувсандоржин Батцаягийн одоо хурдан халиун даага хөтөлжээ. 777 дугаартай уралдааны дунд орсон Өвөрхангай аймгийн Нарийн тэл сумын уяаж Амаржаргалын одоо хурдан ярьдаг. Энэ Өвөрхангай аймгийн Ханх шинийн тахлаг баян наадам түрүүлсэн даага 3 дээр болохдон зэрэг Батмэндийн зээр талсан даага. За 4 дээр нэг сайхан саарал даага гараад хурдан дааганы уралдааны 4 дээр гараад ирсэн одоо урагшиж байгаа харагдаж байна. За ингээд одоо энэ дааганууд бол яалчиг өнөөдрийн баян наадмын хурдан дааганы уралдааныг хөтлөөд бол арын даагануудаас нэлээ одоо холхон гарч ирээд одоо хурдан дааганы уралдааныг хөтөлсөн. За ер нь одоо энэ хаврын уралдаануудад тун түргэн байгаа гэж дуулдаадсан одоо дааганууд бол яалч гараад ирсэн байна. За Өвөрхангай аймгийн Тарагцсан аймгийн алдарт биш Бэхбатын хос хоёрын одоо энэ халиун дааганы одоо хул халиун дааганы уяа сойлгон тааруулдаг. За Бэхбатын хос хоёр аймгийн алдарт уяач Лувсандоржин Тувсан сумын алдарт Лувсандоржин Батцаяа нар чинь одоо 2019 он төлөө Өвөрхангай аймгийн баяр наадам соёолон одоо түрүүлж байсан ийм л одоо уяачд да ер нь одоо бас гар нийл сайхан уралддаг. За арын даагануудыг одоо харуулж байна. Энэ нэг сайхан цагаан хаалга даага одоо ороод ирлээ дээ үзэгчид ээ. Энэ Өмнө аймгийн Мандлай болсон байж Лхамсрангийн Чулуунбатын одоо хурдан бор даага байна. За цаад талдаа нь 209 дугаартай юм уу да нэг хонгор даага одоо гараад ирсэн одоо хурдан дааганы уралдаанд нэлээд дээгүүр гараад ирсэн байгаа харагдаж байна. За ингээд одоо манай зураглаач бүр аргачлаад бол арын даагануудыг одоо харуулах байхаа. За ард дээр нэг сайхан Өвөрхангай аймгийн төгрөг сумын Бацгүй ярьдаг одоо орж ирж байна. Энэ цэнхэр цээж нэмэдээ ярьдаг. За арын дааганууд бол нэлээд зүтгэгдээ орж ирсэн. 058 дугаартай хээр даага одоо орж ирсэн дээ үзэгчид ээ. За энэ одоо хээр даагчин болохдон зэрэг бас л одоо харсан дагаванда энэ хэний Нямсрангийн Өвөрхангай аймгийн төгрөг сумын Нямсрангийн одоо хурдан хээр даага одоо урагшлаад байна. За ингээд одоо арын даагануудын хөл бол нэлээд ширүүхэн одоо Өвөрхангай аймгийн төгрөг сумын яаж Мэнд хоёрын хүрэн даага одоо энэ дунд одоо урагшилж байгаа шиг байна. За Өвөрхангай аймгийн төгрөг сумын Отхон Нямбуугийн хээр даага одоо энд одоо урагшилж байна. За 058 дугаартай уралдааны домцсон Өвөрхангай аймгийн төгрөг сумын яаж Нямсрангийн одоо хурдан хээр дааг. За энэ хээр дааг энд одоо урагшилж байгаа шиг байна. За одоо ингээд урагшилнаа. Одоо урагшлаад одоо өзүүрийн дааганууд дарахгүй одоо өзүүрийн дааганууд нэлээд холдоод одоо гараа явчлаа да. За газар газар нутгаас ирсэн олон сайхан одоо хурдан хүлгүүд өнөөдрийн энэ сайхан баян наадмын хурдан даагны уралдаанд одоо оролцож байгаа. За ингээд одоо манай зураглаач урагшлах байхаа. Урагшлаад одоо өзүүрийн дааганууд орохгүй өзүүрийн дааганууд нэлээд холдоод одоо гараа явчлаа. Өмнө аймгийн Мандлай сумын уяаж Чулуунбатын Лхамсрангийн Чулуунбатын бор дааг одоо энэ цаалаар одоо оршиж байна. 05 дугаартаа нэг хээр даагийн дунд одоо урагшилж байна үзэгчид ээ. За энэ 05 дугаартай хээр дааг бол Өвөрхангай аймгийн Баянгол сумын Молмын хээр дааг мөн шиг байна. За ингээд одоо цаатлаар одоо зэрэг ганцхан одоо хурдан хээр дааг одоо урагшилж байгаа. Мөн одоо бас Өвөрхангай Өмнө аймгийн Мандлай сумын уяаж Лхамсрангийн Чулуунбатын бор дааг одоо цаалт одоо урагшилж байгаа. За ингээд энэ дааганууд бол одоо өнгөний 4 3 4 даагны ард нэлээд очтойхон гарч ирээд одоо хурдан даагны ард дээр одоо зүтгээдээ урагшилж байгаа шүү. За одоо урагшлах хэл хэрэгтэй байна да. За ингээд одоо бас арын дааганууд нэлээд ширүүхэн хөлтөө одоо урагшилж байгаа шиг байна. За ингээд одоо цэнхэр цамцтай хөвгүүд унтсан сайхан хээр дааг сайн манай зураглаачийн дурамд орсон. Өвөрхангай аймгийн төрсөн Отхон Нямбуугийн хээр дааг одоо орсон байна. За 050 дугаартай. Баянгол сумын Моломын хээр дагаад дараас одоо түүхэн орж ирдэг. Шар чээж нэмнэтэй хээр дагаад бас урагшилж харагдаж байна. За ингээд одоо урагшлах байхаа. Өнгөний дагнууд нэлээд холдсон шүү дээ. Өнгөний дагнууд бол нэлээд очтой 3 4 дагуул одоо гараа явцсан байгаа. За Бацгийн хээр даг одоо энд одоо урагшилж байна. 58 дугаар уралдааны зам дурсан Моломын хээр даг. Өмнө аймгийн Мандлан болсон бол Хамсрангийн Чулуун хотын одоо алагдаг, цагаан алагдаг гэсэн. За одоо энэ дагнууд одоо ингээд хурдан дагны уралдааны үзүүр дээр өнгөний дагнуудын ар дээр одоо гараад ирсэн одоо урагшилж байгаа. За Бацгийн хээр даг Өвөрхангай аймгийн Төгс сумын Бацгийн хээр даг гэдэг чинь задгай дэлтэй цэнхэр цээж нэмээтэй ийм одоо хурдан даг яваад байгаа. За та одоо урагшилнаа, урагшилнаа. За Өвөрхангай аймгийн Төгрөг сумын уяаш Моломын Баянгол сумын Моломын одоо хээр даг одоо энд урагшилж байна. За түүний урд талд зэрэг Өвөрмөн аймгийн Мандлан болсон Ламсрангийн Чулуун хотын одоо хурдан шаргадаа цагаан алга алаг даг одоо урагшилж байгаа. За энэ дагнууд одоо үзүүр дээр одоо өнгөний дагнууд дээр одоо очиод одоо уралдахыг бол байх газаргүй л дээ. За арын дагнууд ч бас нэлээд ширүүхэн хөлдөө одоо орж ирж байгаа шүү үзэгчтэй. За нэг сайхан халзан дагуу нэлээд ширүүхэн хөлдөө орж ирээд хурдан дагны уралдааны одоо үзүүрлүүл нэлээд сайхан болж ирж байна. Өвөрхангай аймгийн Төгрөг сумын байж Багаан нохоо цагааны зээр даг одоо бас нэлээд одоо зүтгүүхэн одоо урагшилж байгаа. За ингээд одоо урагшилнаа. За одоо урагшлаад үзүүрийн дагнуудаа одоо харуулахгүй бол ер нь бол бас үзүүрлэгээ бол нэлээд одоо бас ширүүхэн уралдаан болж байгаа. Өнгөний дагнууд. За 20 дугаарт Өвөрхангай аймгийн Зүүн Баян сумын Лхагвасрангийн Батмэндийн одоо хурдан дагууд одоо энэ зүүн за сайхан шийр цагаан зээр талзан даг одоо энэ бол гараад ирсэн урагшилж байгаа. Өвөрхангай аймгийн Зүүн Баян сумын уяж Лхагвасрангийн Батмэндийн хурдан даг. За хоёр дугаар тогтоон зэрэг Өвөрхангай аймгийн Нарийнтэн сумын уяж Амар жаргалын ээр даг энд одоо урагшилж байна. За халиун дагуу тогтоон зэрэг Өвөрхангай аймгийн 12 сумын уяж Лувсан дэржин Бацаагийн одоо хурдан хул халиун даг одоо бас ингээд энэ цаг баян наадам хурдан дагны уралдааныг хөтөлсөн байгаа. За өмнө за Өвөрхангай аймгийн Нарийн сумын уяаш Амар жаргалын ээр болох хан хөгшин хайрхын тахилгын наадамд түрүүлсэн байгаа даг шүү дээ. За ингээд хээр дагуул нэлээд зүтгүүхэн одоо урагшилж байгаа араас нь за халиун дагуул одоо бас нэлээд зүтгэж байна. Барай бол одоо үндсэндээ бол нэлээд төгссөн байгаа. За халиун дагнууд бол өнөөдөр бол нэлээд шуурхай байх чинь юу вэ? Өнөөдрийн баяр наадамд төвөггүйхэн түрүүлэхийг бол байх газар бол байна да. Хоёр чиг солбиж гатгаад их л гоё явдалтай дагуун да. Өвөрхангай аймгийн Тараг биш Бэхбатын хос хоёр одоо уяж хурдлуулдаг. Өвөрхангай аймгийн 12 сумын уяаж сумын алдарт Лувсан дэржин Бацаагийн одоо халиун дагаа. За энэхүү одоо хурдан даг барианд орж ихэд Өвөрхангай аймгийн 12 сумын уяж Сувсан дэржин Бацаагийн одоо хурдан халиун даг одоо түрүүлэн ирж түмэн олныг баясгаж байна. За аман үзүүн дээр ямар даг орж ирэхийг одоо бүгдээрээ харъя. За ард дээр чинь юу одоо зээр талзан дагуул одоос ингээд зүтгээтэй одоо орж ирээд хээр дагны баргалчгүй буруу талаар нь орж ирж байгаа юм байна. За ингээд одоо хоёр дээр өмнө Өвөрхангай аймгийн Зүүн Баян сумын лам Лхагвасрангийн Батмэндийн зээр талзан даг одоо аман үзүүнд одоо хордолж байна. Өвөрхангай аймгийн Нарийн тэлсмэн үеэж Жаргал сүрэнгийн амар жаргалын одоо хурдан хээр даг айргийн 3-т одоо хордоллаа. За дөрөв дээр ямар тааг орж ирэхийг одоо бүгд харъя. За дөрөв дээр Өвөрхангай аймгийн Төрөг сумын яаж Багаан узрын нохоо цагааны зээл талсан даг нэлээн араас одоо зүтгэж байсан ингээд айргийн дөрөвт одоо хордож байгаа юм байна. Нэвтуулаад за ингээд айргийн тав дээр Өмнө аймгийн Мандлаа болсон яаж Мягмар сарангийн Чулуун хотын бордоох айргийн тавд одоо хордоллаа. За ер нь гарсан цагаасаа нэг 4 5-ын байран дээр явцсан. За Багаан узрын нохоо цагааны одоо хурдан зээл талсан дагаад араас сайхан зүтгэж орж ирлээ. За 6 7-ыг 2 дагаад орж ирж байна. 6 дээр Төрөг сумын Бат Эрдэнэ ээр даг. За 7 дээр болохтон зэрэг Өвөрхангай аймгийн Төрөг сумын Ямсрангийн одоо хурдан ээр даг. За 8 дээр болохтон зэрэг 05 дугаартаа өмнө Өвөрхангай аймгийн Баянгол сумын Моломын ээр даг. За 8 дээр одоо хордолж байна. За 9 дээр болохтон зэрэг Өвөрхангай аймгийн Төвөрг сумын Отгон Нямбуугийн ээр даг энэ цэнхэр хувцастай хүүхэд унтсан Отгон Нямбуугийн ээр даг бас одоо бас 4 5-ын бөөрөн дээр явуулсан. 9 дээр одоо хордолж байгаа юм байна. За 10 дээр болохтон зэрэг за Өвөрхангай аймгийн Төрөг сумын аймгийн алдарт Отгон сүхийн мэнд хоёрын хүрэн даг 10-т одоо хордоллаа. За 11 дээр чинь хэний Нямсрангийн даг орж ирж байгаа юм байна. За даа сайхан түрүүллээ. За тэглээ. Дагныхаа тухай ярьж байна. Дааг нь Говьсүмбэр аймгийн Баянтал Түмэн гэдэг хүний унагаад унагандах. Энэ жил 3 2 жижиг уралдаанд одоо 3 дахь дээр ирж чинь. 3 уралдаан 3 түрүүлж байгаа. Дааг сайхан аман үзүүлсэн байна. Баяр хүргэе. Оо баярлалаа. За энэ манай найзын дагуугмаа Өвөрхангай аймгийн Зүүн Баянлаа сумын Батмэндийн халзан гэдэг дагуумаа над дээр уягддаг дагуу. Тий. Хэд дэх уралдаан байна? За энэ хоёр дахь уралдаан. Дээр хонгор хайрхандаа 8 дээр тэгсэн. За энэ дээр ам үзүүллээ. Хээр даг сайхан уралдаж хайрагдлаа баяр хүргэе. За баярлалаа. За хээр дагныхаа тухай. За энэ сая хөгшин хайрхны тахилгатай түрүүлж ирсэн байгаа юм аа. Нам амар жаргал гээд нарийн Баянтайгийн байна. За энэ манай унаган даага байгаа юм аа. Өмнө аймгийн Мандлай сумын Уяа Чулуунбат гэдэг хүн байна. Хэд дэх уралдаан? Аа энэ хоёр дахь оролцож байна. Өмнө хаана оролцоод ирсэн? Аа энэ урд нэг бага наадамд дайрагдсан. За, хурдан дааганы уралдаан амжилттай явагдлаа. За, ингээд хурдан дааганы уралдаан түрүүлж яригдсан түмэн эхүүдийг цоллож, за, байр шагналыг гардуулж байна. За, байр шагналыг Өвөрхангай аймгийн Төгрөг сумын хонгор хайрхны хурд морин спорт баяжтай холбооны за удирдлагууд болон за ивээн тэтгэгчид, за тэгээ баяр наадмыг зохион байгуулах комиссийнхэн гээд хүмүүс одоо бас энэ хурдан дааганы уралдаанд түрүүлж яригдсан даагануудын шагналыг гардуулан өгч баяр хүргэж байна. Төгрөг сумын маань одоо бас уяаштай холбоо уламжлалт сайхан наадам хаялаа. Баяр наадам өргөн дэлгэр боллоо. Газар газар олон сайхан урд ирлээ. Уяаштай холбооны тэргүүний хувьд одоо сэтгэлдээ. За, миний хувьд сэтгэл өндөр байна. Өнөөдөр энэ Хуран цогцос уяаштай маш их баярлж байна. Энэ наадам маш сайхан зохион байгуулалт сайтай, идэвхтэй манай уясны их сайн оролцлоо. Цаг ногоо муутай хожуу бас идэж байгаа. Тэгээ ер нь сайхан наадам боллоо. Тэгээ энэ ер нь нутаг орно гэсэн сэтгэлтэй ийм сайхан залуучууд их манай суманд их олон байвал зүгээр манай энэ Болохэрдэнэ ивээн тэтгэж энэ хаврын уралдааныг зохион байгуулъя гэж санал өгөө. Тэгээ ингээд уралдаан зохион байгуулж ивээн тэтгэж шагнал багийг дааж уралдлаа. Манай одоо манай суманд одоо ингээд одоо энэ залуучуудаас үлгэр жишээ авч энэ суманд ирж ингэж наадам хийх, энгийн сум орно гэсэн сэтгэлтэй ийм олон сайхан залуучуудтай байхыг би хүсэж байна та, өөр юу байх вэ? За, тэгээд өнөөдөр ингээд бас төгрөгийнх наадаж эхэллээ. Олон наадмууд одоо хүлээж байгаа. Тэгээ уяачдаа бас амжилт ерөөл хэлэхгүй тий. За, манай уяачид одоо эндээшээ одоо ингээд морийг наадам их болно. Морио сайхан гамнаж байгаа, хуралдаж байгаа. Одоо тэгээд дараагийнхаа наадамд морио сайн бэлтгэх хэрэгтэй л гэж уриалъя даа би одоо. Манай залуучууд ер нь ч бэлдэж байгаа. Залуучууд тэгээ сая ч бас зарим морьдоо явуулсангүй шиг байна. Тэгээ ер нь алсынхаа наадмыг бодцоож байгаа шиг байна да. За, энэхүү Өвөрхангай аймгийн Төгрөг сум зохион байгуулагдсан бага 3 насны хурдан морьдын уралдааны үеэр за залуу хөгчүүдийн үндэсний үеийн барилдаан болон за өсвөр үеийн бөхчүүдийн одоо үндэсний үеийн барилдаан зохион байгуулагдсан юм аа. За, олон сайхан одоо барилдаануудаар дүүрэн хөрөнсөн. За, залуу хөгчүүдийн цолгуун хөгчүүдийн үндэсний үеийн барилдаанд Батбаатарын Мягмар дорж түрүүлж, за Батагийн Түвэгэ үзүүрлэж, за Батжаргалын Жамбал дорж болон за Банзрагчийн Хүдэр чулуу нар эх шүүхт одоо шалгарсан амжилтыг үзүүлсэн байгаа. За, ингээд бас залуу цолгуун хөгчүүдийн барилдаан бас наадамчин олныг баясгасан сайхан барилдаануудаар дүүрэн өрнөсөн бол за мөн үндэсний өсвөр үеийн барилдаан зохион байгуулагдсан юм аа. За, ингээд одоо баяр наадмын төгсгөлд за цолгуун залуу хөгчүүдийн барилдаан болоод өсвөр үеийн үндэсний үеийн барилдаан түрүүлж үзүүрлэсэн хөгчүүдийн одоо шагналыг баяр наадмыг зохион байгуулах комиссийн хамт олон гардуулан өгч баяр хүргэлээ. За, энэхүү эрхэм мөндөд үзэгчид та бүхэндээ бид бүхэн Өвөрхангай аймгийн Төгрөг сумын Хонгор хайрхны хурд морин спорт баяжтай холбооноос зохион байгуулсан за бага 3 насны хурдан морьдын уралдааныг хүргэлээ. За, энэхүү нэвтрүүлгийг хүргэхэд бид бүхэнтэй хамтран ажилласан за Өвөрхангай аймгийн Төгрөг сумын Хонгорын хайрхан морин спорт баяжтай холбооны хамт олондоо талархал илэрхийлж за өнөө жилийн баяр наадамдаа тус нутгийн уяачид олон сайхан айраг төрөг хүртэхийн ерөөлийг өргөн дэвшүүлж нэвтрүүлгээ жаргааж байна. За, ингээд дараа дараагийн нэвтрүүлгээр уулзлаа. Түр баяртай үзэгчид ээ.